Guys, өнөөдөр бичлэг хийж байна. Өнөөдөр бичлэг бүгдээрээ Noob to Pro гэтээ only fruit биш, fruit гэнэ, only sword slimer гэдэг challenge-ийнхаа episode 3 тий. Тэгээд өнөөдөр гүнжээ таанд бичлэг хийж байна. Тэгээд бичлэндээ орцгоё. Явцгаая, явцгаая, явцгаая. Альвэ. Хоёулаа тэгээд шууд task аваад ирлээ. Энэ алаас чинь хэдэн level дээр явдаг лээ. Body 90 байж магадгүй, эсвэл 80 ч гэж магадгүй. Миний хувьд гэхдээ 90 90 гэж бодож байна. Чи 90 гэж чинь за. Аа, манай гүнжээ манай микрофоны асуудалтай болохоор ярих ярьж тоглох боломжгүй байгаа. Тэгээд бүгд task аваад эхлэе. Өө, гацалтай байх шүү бас жоохон. Сүүлдээ гайг болчт юм дөө. Okay. Энэ бүр task аваад бүр ихсэн байна л дэнэ. Энэ хоёр минийх шүү. Өө, бэжи. Уу, энэ их аим damage тийм үү, Iron Mace. Okay, ма. Уу, okay. Сая бүр баахан гацлаа. Тэгээд гайгүй болцсон. Биш, компьютер доо биш, Wi-Fi дээр жоохон асуудал гарсан байна. За, okay. Энэ нэг bounty байна, хин юм бол доо. Би л бичнэ. Сая grind хийжсэн чинь Swan төрслөө, Swan Arlong бүгдээрээ явд сэлмийн угаацгаая. Сэлмийн унчих чинь байл юм юм магаад. Гоё сэлмтэй болчин тийм биз дээ. Okay, явцгаая. Сэлээд явцгаая. Уу, яаж чи яач юу? Урда, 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 урда. Би ганц удаа сэлмийн авчин юмсан. Өмнө би бүр баг хоёр жилдээ хоёулын дээр нь Swan-ыг зодсон. Хоёулаа унаагүй бүр. Тийм хэцүүхэн л байна да. Одоо нэг унж үзэх гоё байна да уулна. За, явцгаая, явцгаая, явцгаая. Альвэ Swan надад нэг газар хүчээр доо байна уу, байна уу, байна, okay. Наад чи масаа нилээ их зустай миний хувьд бол. Манай хин маань зодохгүй гинэ, уус онохгүй гэж байна. Би тэгвэл унгаачлалтаа харж байгаа. Okay. За, okay. Маа. Энийг одоо бүр ингэсээр хагаад цаг нь дуусчих үедээ үү, яаж гаддаг тэгдэг. Яг тэ яг хэдэн skill юм бэ, яг балмууд дээр нэг юм эргэлж байгаа skill нь бүр яг балмууд. Өө, яаж наа. За, хэсэггүй хугацаанд дараа өө, яаж наа. За, чи гацаад байна, гацаад байна. Okay, вэжи. Чи ямар амар юм бэ, өө. Үү. Ална, алхнэ. Маа. Маа, маа, ёо. Ингээд аим damage тэй л та энэ сэлэм Iron Mace. За, альвэ. Маа. Оо, үхгүй шүү, үхгүй шүү. Оо, за, okay. Үхчлээ. Одоо нэг үхгүй хүн шиг авч авч болно. Бүр түүнээс баахан үхлээ бүр. Чи гэдэг ямар амар юм бэ өө. Би дагаа дагаараа би чамайг алан шүү. За, альвэ, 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 альвэ. Маа. Маа. Яг тэр мо Gorilla Gaming-ийг ингэж л авдаг байсан. Яг нэг зохицол холдоо бол. Маа. Gorilla Gaming бүр арай шавдаг байсан те бүр. Нэрэ би нэг бичлэгийн санаа байгаа. Ямар санаа байгаагүй бол 5 газ 5 Yeti-гээ бичлэг байгаа. Тэр бичлэн дээр манай одоо хүмүүс олсон заяа, тэгээд private server татсан байгаа. Private server байвал манай Discord server юм уу, миний Facebook хаяг руу мөн бичээрэй. Тэгээд би та нартай Discord private server үнэтэй би хамт бичлэг хийе, okay. Энэ бүр миний юуг авлаа, юу лээ гэж Swan-ыг маань би сэлмийг заавал авна, ойлгосон уу? Энэ сэлэм бас чи өө нөө яа өксөнгүй. Тэр авчин авчихсан уу? Нөө өөрт нь байгаа юм шиг байхгүй мүү? Гайтай юм бэ. Гэтэ амар их юу авлаа. Юу лээ? Юу гэдэг лээ? Би оноо моноо гэх тийм хүм авлаа, okay. Ой, бэж та би сая компьютер авсан уу? Компьютер авсан авсан уу? Тийм байх тий. Oh no. Яг уу? Яна, яг уу, яг уу, яг уу? Энд чинь зөвхөн sword challenge шлээ. Би мартаад бүр компьютерээ тодсон байдаг ш. За, ганц, за, ганцхан удаа өшөөч юм хаа. Энийг хараагүйгээ л бодчих, okay. За, одоо бүгд stock-нд юу н харцгаая. Аа, бас дажгүй дажгүй stock-нд байгаад байгаа. Энэс доош уус, энэс доош мөнгө би надад хүрэхгүй юм чи явъя. Okay, энэ Marineford биш, Marine-ы зэв байна. Би уус энэтэй илүүгүй илүүгүй хаад. За за. За, би ирлээ. Одоо манай гүнжээ манай аваа хэдэн level болсон баха надад эзгүй. Үгүй, нэг хүн гай бай болоод байна. Бай болоод, гай болоод байна. Энэ ямар ямар зүйл юм бэ? Нэг нь ямар тач blade ах шиг байна. Нөгөөх нь spring уу, spin үү? Өө, ямар гайт юм бэ? За, яг хаа гэхдээ үдэлцэж байгаа юм уу давнаа. Тиймээс нэмэр хаагш. За, Grand Slam, Grand Slam нэг 74 level болчлоо. Бараг л 75 level. 2 XP код хийх бол баг амар хэцүү юм байна. За, одохгүй надад баг явчих юм байна да. Баг 90-ээр явдаг байх гэж би бодоод байна. Өнөөрөө 2K хүрсэн байлээ. Тэгээд баярлаа. Баярлаа. Би өмнө баярлаа хэлсэн байхаа да. Тийм, баярлаа гэж. Тэгээд одоо бүгдээрээ 3K хүрчээ дөө. Ийм амтар. Тэгээд яг би 3K хүрэхээр хүрмээр шүү манайхаа. Тэгээд like дараа, subscribe дараа чирээ дээ. Okay. Маа, энэ амар damage сэтгэл юм бүр. Өө, 2 XP код дуусчлаа. Өө. Одоо яхаа хэцүүхэндээ байна да. Хэцүүхэн байна да. Одоо би энэ гурав дээр л хамаг юм хийгээд байгаа. Тийм. За, таскави. За, одоо Desert Officer-ыг алцгаая. Би энэ арлыг би ерөнхийдөө бол те One Piece or нэг Alabasta гэж боддог байсан байхгүй юу? Тэгсэн чинь ерөнхийдөө бол жоохон биш ч юм уу, мөн ч юм уу. Тэр мөн байсан бол Crocodile матар байх гэсэн мэт тий. Энэ арлыг тэг Crocodile байдгүй. Байдаг байсан бол аим гоё байсан байхгүй юу? Би Crocodile амар дуртай. Матар шүү дээ, тэр чинь одоо тэгээд гоё дүрээ. За, okay, эдрээс 6-ыг алах хэрэгтэй юм байна гэж 70 дуусна. Okay, энэ сэлэмтэй Grand гэдэг амар сэлэм байна гэж хэлж болно. Okay, энэ тест chest мэст авчдаггүй юм уу, тийм үстэй. 90 level дээр нь алаас явах хэрэгтэй байсан байна да. Одоо би 83 level тэй байна. Одоо 7 level. Хаана 2 XP код яатсан байна. Амар хэцүү юм, 2 XP код байхгүй бол, 2 XP код байхгүй бол үгэндээ бүтэхгүй, баг бүтэхгүй заяа. Баг тэг амар хэцүү юм байна 2 XP код бол. Миний сэлэм амар хурдан юм байна. Амар damage болохоор амар юм аас. Дааш заа нэг жаахан тийм өө, юу гацчлаа. Дааш жоохон нэг юм удаан зогтдаг гэх юм уу да. Тийм байна. Тэгээ өөр үеийн соёл хачин гэвэл цагаан сартаар бэлдээд байгаа. Бас хичээл номондоо яваад байж байгаа. Тэгээ бас юу муу байгаа. Ойрын үзэж байгаа аниме Kaguya самаг амьд үзэж байгаа. Kaguya самаг бараг орцсон байгаа. Kaguya самаг та нар үзээрэй. Kaguya sama Love is War гэдэг байгаа. Okay. За, эдийг асуулчих. Маа, одоо нэг ганц хүчээлт юм бол бараг асаа. Okay. Маа. Okay. Okay. За, бүгдний өө, юу юм бэ? Өө, юм бэ? За, юм чи би тийм аим гоё болсон юм уу? Аим гоё өнгө орсон юм. Өмнө нэг амарсан. Юу хиймтэйсэн. Тэ, юу хийм бэ би? Юу хийм бол одоо мэдгүй, ямар ч жоохон тийм илийн аргадаг гэх юм уу, нэг тиймэрхүү байсан. Одоо манай гүнжээ манд Desert Officer алж байна. Би одоо бид солигдсон байна. Нэг яах гэдэг юм бол. Тэгээ жимс хүмүүс амар юм те, амар амархан алах юм байна. Ингэхдээ би бид амар болсон гэж би сонссон. Видеогаар удахгүй бас тест showcase мэс хийнэ. Би газ идээд өмнө, бүр өмнө газ stock тахана stock оос газ авч ягаад би showcase хийж бод хий гэж бодож исэн чинь манай найз миний жим солио хийсэн байлээ. Тийм. За, finally, finally дэрэн дээр үцээ явцгаа, одоо бүгд явцгааны арлаас. Одоо би гүнжээг хүлээж ин да. Одоо юм баг 90 дээр хүрэх гэж байна. Маш. Одоо би дараагийн арлцсан нэг юу штэ. Нүүдэглээ. Нүг мөсөн арал байдаг штэ. Yeti арал, Yeti. Юу гэвэл сайн л ice арал гэдэг лөө дээ. Эсвэл юу гэвэл frozen биш. Тэгээ тийм мөстэй арал байдаг штэ. Тийм арал руу одоо явна. Тийм л байна да. За, дараагийн арал руу явцгаая бүгдээрээ. Явцгаая. Байж би сайн зээ бас. Тэгээ дараагийн арал руу явцгаая. Гүнжээ маань, гүнжээгийн утсан цэнд дуусаад гарчлаа. 90 лээ явж хүрсэн. Одоо бидний имжлээ ингээд ингээд дууссан гэсэн үг. Гэтэ би дараагийн арал руу очсон юм те. Дараагийн арал чинь хакийн нэг jump map гэдэг шүү дээ. Double jump юу лээ, аим олон үсэрдэг. Instinct бай, instinct яриа байдаг байхаа, нэг шилждэг flash step билүү, тийм байхаа. Тэрийг авна. Тэгээ бас би сэлэм аюу жаж байгаа. Тэр арал дээр бас дажгүй сэлэнүүд байдаг юм шиг байлээ. Тэгээ сэлээ явцгаая да. Юунд юуны явцад shark бол төрсэн билээ дээ. Тийм үү? Одоо shark бол төрсний өөр ашиг харуулна да. Аа, яг энэ арал ахгүй да. Яг энэ арал. Аа, frozen гэлээ. Яа, тий, яг зөв таасан байна. Okay, энэ миний авч дүү юм уу? Одоо ийш орж юм авчи та, мөнгө хүрхнэ үгүй юу? Okay. Оо, энэ хүн хэзээ юм хятад хоолой заадаг байгуулсан биз дээ. За. Өнжи райлих биш үү, нэг мэдний танаар райлих. Аа, okay, 10 мянга, okay. Одоо дээш очиж нэг мавь тэнд сэлэн заадаг. Райлихийн мэднээс Luffy-г time skip-ин үгүй, time skip-ийг амар болгож өгдөг. Оо, нэг Gold Roger-ийн баруун гар Райлих. Оо, энэ зад юм байна. За, ямар ч юм. Triple katana. Оо, 60 мянга авчих юм байна да. Pipe, pipe хийдий 100 мянга. За, pipe барыг авчихсан дээр хата, тийм үстэй. Pipe ч бас дайжгүй. Сабогийн сэлэм шүү дээ. Оо, pipe юм уу болсон юм уу? What? Оо, яаш юу? А, за. Pipe бүр ийм өөр болсон юм байна. Яаж өөрчлөгдсөн харъя да. Гэтэ амар шинэ тийм гадаг үзэн чинь амар гоё болсон байгаа. За, маа. Маа. Оо, яам гоё болсон юу? За, тэгээд өдөр биш дуусаа. Тэгээд өнөөдөр биш таалагдсан бол like, subscribe дараарай. Миний энэ Blox Fruit Only Four Challenge хэсэг хугацаанд жоохон засалж магадгүй. Угаасаа бас хэдэн хэдэн хоног бас засалцсан байсан. Бараг сар болсон байх. Энэ юу юу гэж энэ цувралыг хийгээ жоохон асуудалтай байдаг шүү. Тэгээд ойлгож аваарай. Тэгээд баярлалаа. Like, subscribe дараарай. Баярлалаа, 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 баярлалаа.